Тэгээ нэг тэр үед нөгөө хүмүүсээ нэг онигоо шиг юм яриад байдаг шүү дээ. Тэгээ нэг муугар чи яадаг ингээд нэг тийм нэг хөгтэй явслаа. Хөгтөж хэд хийж юм да тий. Тийм, тэрийг чинь одоо бас жоохон dark joke л да тэр чинь. Тий. Анх одоо тэр орж ирж цахиур бууны сумнууд ч юм бол одоо эрхээр шиг юм том том байсан. За, дугуйн хурдан буу гэдэг юм маань одоо ийм том сумтай байсан. Шууд мощный бинто. За, мощный одоо ингээд ийм юу байсан, бинто байсан. Тэгэд ийм том том сумнуудтай ингээд цаг үед одоо ийм сум ингээд ороод ирэхээр гэнэт ороод ирсэн. Гэнэт ороод ирэхээр ерөөсөө ой ухаанд нь буугаагүй л байгаа юм л та. За, одоо тэр үеийн бас нэг ийм сонин сум одоо энэ одоо гар буу Нагааны сум тий. Нагааны сум хамгийн жижигхэн сум өгчл энээс чинь 3 дахин шахуу юм том байгаа байхгүй юу? Тэр чинь ийм жижигхэн сумаар ингээд анх ингээд анх ороод ирэхэд бол тухайн үеийн хүмүүсийн бол одоо инээд нь хүрчихсэн баг. Энэ одоо юу алт ингээд тэгээд тэр нэг жоохон dark joke гэдэг байхгүй. Наа чин юу алж чаддیں тийм чад сүрхий юм бол одоо намайг буудаад би хэвт тэнд хэвчээ гээд нэг нэлээд жоохон бөхтэй хүн байна гэж байгаа тэр чинь. Тэгээ үстэй дээлэн мөрч байгаад бөөрөлгөө буудуулсан чинь үхсэн гэдэг. Бас хүнд байгаа шүү. Одоо энийг хайш гэдэг нэг тийм тэр үеийн нөгөө ойлголт үнэхээр тийм муу л байсан юм тий.